Миний мэрэгчлийн ослоо шахгаж, ууж, баярлах хинэх сэтгэлийн хөдөлгөөн гаргасан дөрүүдэд тоглоход баг зэрэг зүрхээр нь өвдөлтөлдөө. Гэхдээ Fish Oil-ыг хэрэглэсээс хойш тэр асуудал маань бүр мөсөнд гарч болсон. Fish Oil цусан дэх холестериний бууруулж, судасны уян хатан чанарыг сайжруулснаар зүрх судасны өвчнөөс сэргийлнэ. Үе мөч, төв мэдрэлийн системийг дэмжинэ. Ямар ч үед Fish Oil надтай хамт.